Дэлгэр сайхан гүшүү 1 минут авцсан. Цахим уралдаан нэг дэгэр чин 2 минут. Тэгээд зөвхөн 1 удаа 1 минутаар л авах юм дий. За, гадаадын иргэдийн эрхцүүлэн байдлын тухай хуулийг хоёр талаас нь харж байгаа. За, нэгдүгээрт бол үндэсний аюулгүй байдлын асуудал. За, нөгөө талаасаа бол эдийн засгийн хөгжилд түлхэц болох ийм одоо хууль эрхцүү орчныг олон улсын стандартад нийцүүлэн бүрдүүлэх гэж байна гэж ингэж хүлээж авч байгаа. Тэг хамгийн гол нь асуултууд би ажлын хэсгийн дараад тавьж байгаа юм аа. Төрийн үйлчлэгийг зөвхөн дотоод биш гадаадын иргэдэд бас төргөн сурхаа үзүүлэх ийм шаардлага бол бодтоор би болсон. За, энэ чиглэлээр одоо хуулийн төсөлд ямар зүйлс ууа? За, түүнээс гадна ер нь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хим хэмжээг хэрхэн энэ хуулийн төсөлд суулгаж чадваа гэдгийг бас тодруулмаар байна. За, гадаадын иргэдийн эрхцөөн байдлын тухай хууль гэж ярьж байгаа. Өнөөдөр би сая хуулийн төслийн ачаалбагдлыг эдийн засагта үйлдэж хэлэхдээ аялжуулчлалын хөгжил хувь нэмэр оруулах талаас нь хэлж байгаа юм. Бид нар засгийн газрын үйл ажиллагааныхаа мөрийн хөтөлбөрт анх удаа аялжуулчлалыг эдийн засгийн тэргүүлэх салбар болгож тодорхойлсон. За, өнгөрсөн онд бид бол 577 мянган жуулчин авсан. Энэ салбар бол 100 мянган ажлын байр бий болгож байгаа чухал салбар. За, ковидтай холбоотойгоор бол үндсэндээ тэг зөвсөлт хийсэн. А тэгвэл ковидын ард хүн төрөлхтөн ямар ч байсан гарна гэсэн итгэлээр бид аялжуулчлалынхаа чиглэлийг бол бас бэлтгэл хангаж ингэж ажиллаж байгаа. За, би саний эрхтэй холбоотой асуудлыг ярьж байгаа нь ер нь энэ гадаадын жуулчдад энэ эрхцүүн талаасаа бол нэлээд тийм санал гомдолтой байдаг юм билэ. Хөдөө орон нутагт гэдэг юм уу, ер нь хаанч тэр энэ жуулчдыг одоо хөтж орчуулагчийн үйлчлэгээ үзүүлэхэд гадаадын жуулчд болон энэ мэрэгжил боловсрол эзэмшсэн энэ охид эмэгтэйчүүдэд бас одоо өөр өнцгөөс хандах улмаар одоо биед нь халдах, доромжлох ийм тохиолдлууд гараад байгаа юм аа. Тэгэхээр зэрэг энэ дээр сарын гэрлэх шууд 1 минут юм жигээ. Тэгэхээр энэ гадаадын иргэдийн эрхцүүлэн байдал гэдэгт саяны миний хэлсэн зүйл орноо. Энэ чигээр хуулийн төсөлд ямар залт оров? За, ер нь бол 2015 онд би Вьетнамын жишээг нэлээд аваад байгаа юм аа. Аялал жуулчлалд онцгойлон анхаарсан юм билэ. Үүний үр дүнд бол 2019 онд 18 сая жуулчин аваад, за, эдийн засагта жуулчлалын салбар нь 28 тэрбум долларын орлого оруулсан. А бид бол нэг сая жуулчин төргөнгөөд байгаа шүү дээ, 577 мянга. За, үүнд л одоо түлхэц болсон. Олон улсын жишэгт нийцсэн. Үндэсний аюулгүй байдлыг хамгаалсан ийм л одоо хууль гараасаа гэж сэтгэлээсээ хүсэж байгаа. За, ингээд ажлын хэсгийн ахлагчаас тавьсан асуултанд хариулт тавья. Баярлалаа. За, ажлын хэсэг байнгын хорооны санал дэгдэлтэй холбогдуулж асууж байна. За, сэргэлэн гишүүн хариулъя. Үндсэн үйлдэх юм. За, баярлалаа. За, саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. Ер нь аялал жуулчлалтай холбоотой би нэг статистик хэлье гэж бодлоо. Саяны асуудалтай холбоотой. Аялал жуулчлалын өрсөлдөх чадрын үзүүлэлтэд дэлхийн 140 орноос Монгол улс нийлбэр дүнгээр 93-т. Олон улсад нээлттэй байдал буюу жуулчны виз олох нөхцөлийн үзүүлэлтээр 128-д ордог ийм статистик байдаг юм байна. Энэ бол нэлээд бас анхаарал татсан статистика гэдгийг би бас таны асуултаа холбоотойгоор эхлээд хэлье. За, хоёрдугаарт энэ хуулинд ямар шин асуудлууд орж ирвэ гэхлээр. За, виз үртгэлийн асуудлыг сахимжуулж байна. Цахимаар виз олгодог болж байгаа. За, гадаадын иргэний бүртгэлийг мөн сахимжуулж байна. За, энэ юу хэлж байна вэ гэхлээр, энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан гадаадын иргэдэд тавих хяналтыг сайжруулах асуудал үндсэндээ бүр тогтолцоогоор орж ирж байгаа. Монгол улсын хил дээр орж ирэхдээ гадаадын иргэн биеийн давтцалгүй өгөгдлөөр бүртгүүлнэ. За, эндээс эхлээд Монгол улсын төрийн тусгай чиг үүрэг өхөө байгууллагууд бүх өөрсдийнхөө чиглэл чиглэлээрээ гадаадын иргэдэд хяналтыг тавиад хилээр гарах хүртэл нь хяналтыг тавиад явах ийм тогтолцоо үндсэндээ бүрдэж байгаа маа. Энэ бол хяналт тавих тогтолцоо бөгөөд хоёрдугаар гадаадын иргэний аюулгүй байдлыг хангах тогтолцоо гэж би бас ойлгож байгаа. За, хоёрдугаарт энэ визийн нөхцөл уян хатан болж байгаатай холбоотойгоор энэ үндэсний аюулгүй байдлыг хангах гадаадын иргэдэд тавих хяналтыг сайжруулах
гэмт хэрэг төслөөс урьдсан сэргийлэхт орилгоор энэ нэгц үндэсний байгууллагын нэг тогтоолыг энд хуульчж оруулж ирж байгаа бид нар. Энэ юу вэ гэхлээр зорчигчийн урьдсан мэдээллийг авдаг болый гэж. Энэ бол нүүбэс гишүүн орнуудаа даалгасан тогтоол доо. Өөрөөр хэлбэл агарын тээврийн нислэгээр зорчиж байгаа зорчигчдийн урьдсан мэдээллийг За сэргэлэн гүшүүн гүцээгээд хариулчих. Нэмэлт 1 минут. За тэгэхээр энэ зорчигчийн урьдсан мэдээллийг авснаар нэгдүгээр зорчигчдыг Монгол улсад нэвтрүүлэх эс нэвтрүүлэх асуудлыг урьдчилаад бүх байгууллагууд анализ хийгээд дүгэлт хийчихсэн бэлэн болцсон байж байгаа хэвээр. Энэ бол маш чухал асуудлаа. За дээрэс нь виз мэдүүлгийн төв гэдэг асуудлыг олон улсын жишгт хүртэл жишгт хөрсөн, нийцсэн, шалгуур үзүүлэлт тангасан ийм виз бүртгэлийн төв бий болгохоор энэ хуулинд орулсан. Гэхмэчлэн маш олон асуудлуудыг шинээр энэ хуулинд тусгаж байгаа юм шүү гэдгийг танд хэлье. А ер нь гэхдээ гадаадын иргэдэд виз олгохдоо Монгол улс тухайн улс орнуудтай иргэд харилцан зорчих нөхцөлийн тухай гэрээ хэлэлцээрүүд байгуулсан яг тэр хэлэлцээрээ баримтлаж визийг олгож байгаа гэдгийг танд хэлье. Дээрээс нь нэмэлт хариулт шаардлагатай бол манай ажлын хэсгээс хариулна. За одоо хуралдаа тань Батмөр гүшүүн асуулт асуу. За Монгол